За юу яцхан манайхаа Аригун базааны маань цоо шинхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгээ Монголын кино урлыг тойрсон сонин сайхан юу вэ хэдүүлээ бас хамтдаа баццгаая. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Sow Media платформ хамтран ажиллаж байна. За манай хамгийн ихний мэдээлэл бол манай ивент тэтгэгч Sow Media-тай холбогдож байна. За Sow Media application тун удахгүй зурагтын аппликейшн руу бас орж байгаа юм байл шүү. Та бүхэн одоо өөрсдийнхөө ухаалаг зурагтан дээр Sow Media application-ыг татаад одоо Монгол гадаадын бүх төрлийн уран сайхны кино, за баримтат кино, эротик кино, хүүхдэд зориулсан одоо анимашн гэх зэрэг бүх төрлийн сүүлийн үеийн шин содон кинонуудыг хүлээн авч үзэх боломжтой болж байгаа юм байна. Мөн одоо Sow Media application маань бол өдөн дэр хэмээх юм насан туршидтын багц шинээр гаргасан байлээ. Та бүхэн одоо насан турсан бол энэхүү багцад байгаа одоо эротик кинонуудыг хүлээн авч үзэх боломжтой байлээ шүү. За тэгээ Sow Media маань одоо Aranjin Pictures-ийн юм аппликейшн гэдэг та бүхэн бас мэдж байгаа бах тий. Aranjin Pictures бол одоо залуу уран бүтээлчдийн шин төслийг бол байнга хүлээн авч уулзж байгаа юм билээ. Тэгээд одоо боломжтой гэж үзсэн тохиолдолд бол тэрхүү төслийг бол кино болгох ажлыг бол эхлүүлнэ. За жишээлбэл одоо Нусан багаяа, Доолжи ажиллагаа, за хайрын богино долгион гэх мэт одоо энэ Sow Media дээр байдаг уран бүтээлүүдийг та бүхэн бас сайн мэдэх баха. Зөвхөн Sow Media гэлтгүү ерөөхдөө бүх IPTV-нүүдэд энэ хүү бүтээлүүд бас байдаг. Энэ нь бол одоо Aranjin Pictures дээр одоо барьж ирсэн залуучуудын юм төсөл байгаа. Тэгээ та бүхэн ч гэсэн бас өөрсдийнхөө гоё төслийг барьж очиод ингээд кино болох ажлыг бас эхлүүлээрэ гэж хүсэж байна. За базааныхаа хамгийн ихэнд бол удахгүй нээлттэй хийж байгаа монгол кинонуудыг бас танилцуулдаг байгаа. Тэ товчхон танилцуулдаг. За хамгийн ихний кино бол одоо Нууц тарих 3 зэвсэг хэмээх юм уран сайхны киноны постэр цацагдсан байна. За тэгэд постэр дээр байгаа 3 залууг бол би бол өмнө нь ерөөсөө бас харж байгаагүй юм байна. Сайн тогтож харж байгаагүй юм байна. Тэгээд нэр их сонирхол татж байна. Нууц тарих 3 зэвсэг гэдэг аахгүй. Нууц тарих 3 гэхээр одоо өмнө нь 2 анги байгаа гэсэн үг. Тэрийг бас сайн ойлгохгүй байна. Өмнө би бол Нууц тарих гэдэг киног бол өмнө ерөөсөө үзэх нэтгийг л харчж байгаагүй юм байна. Тэгээд ямар ч байсан Нууц тарих 3 зэвсэг хэмээх энэ хүү кино бол тун утгагүй одоо театруудын дэлгэцнээ гарах юм уу, IPTV-гээр гарах юм уу бас тэрийг бол мэдэхгүй. Ямар ч байсан тун утгагүй бол трейлер нь бол цацагдах байхаа. Тэр үед та бүхэнд бас мэдээлнэ. Тэгээд энэ хүү киноны бол ерөнхий найруулагчаар Мөнх амьдрал хэмээх юм залуу байгаа юм байна. За Мөнх амьдралыг бас мэдэхгүй. Тэгээд энэ киногоор бол хангалттай сайн танилцах байхаа. Өөрөө одоо гол дүр юм шиг байна тий. За дараагийн танилцуулах уран бүтээл бол Амьдрал биднийг шоолно хэмээх юм уран сайхны кино байна. Тэгээ постероос нь харах нь бол инээдмийн кино юм шиг байна. За тэгээд F-Ham Production-ийн уран бүтээл юм байна. 3 сарын 5-наас эхлэн бүх одоо IPTV OTT-нүүдээр цацагдах юм байна. Тэгээд та бүхэн одоо энэ залуу уран бүтээлчдийн шинэ уран бүтээлийг бас хүлээн авч үзээрэй. Одоо энэ шинэ уран бүтээлчдийн залуу хүмүүсийн кинонуудыг бол үзэх миний хувьд бол үнэхээр гоё юм таатай байдгаа. Тэгээд бүх IPTV OTT-гээр 3 сарын 5-наас эхэлж гарах юм шүү. Бүх IPTV OTT гэснээс ямар олон IPTV OTT-нүүд байдаг болсон юм бэ те. Би энэ доор нөгөө логонуудыг харж ин л та бүү нэрээ бүр арай л их болсон юм байна. Нөгөө 100 яманд 60 ухна гэдэг шиг. За мэдгүй тэгээд чөлөөт зах зээл шүү те. Дараагийн танилцуулах уран бүтээл бол Алдуул хэмээх юм уран сайхны киноны нэг юм тизер одоо постэр гэх юм уу юу гэх юм те нэг юм постэр юм да постэр гарсан байна лээ. Тэгээд Зив фильмийн уран бүтээл юм байлээ. Алдуул уран сайхны кино чүү энтер гэсэн гарчиг дээрээ. За тэгээд өөр одоо янз бүрийн мэдээлэл нь бол хараахан гараагүй байна. Гисэн ч гэсэн ийм Алдуул хэмээх юм одоо баахан адуу тууцсан л одоо нэг малчин юм уу нөхөрл одоо постэр дээр нь харагдаж байна. Тэгээд албан ёсны постэр энтер гарахаар би та бүхэнд бас дэлгэрэнгүй мэдээллийг хүргэнэ. Тэгээд ямар ч гэсэн ийм кино бол одоо хийгдэж байгаа юм шиг байна лээ шүү. За дараагийн уран бүтээл бол Тамийн диваажин хэмээх юм олон ангит уран сайхны киноны юм постэр бол цацагдсан байсан. Тэгээд бараг сар гарангийн өмнө цацагдсан гэдгийг та бүхэн сайн санаж байгаа хаа. Гэтэ постэр нь бол биш. Одоо нөгөө маскын жүжигчин ган зөрөг юм залуу амрагтай болж гэл амар юм одоо маркетинг яваадсэн шүү дээ. За хинч харсан цаа арайчгүй бах уу ганцаа ах бол ингэхгүй. Би л бол тэр постерт бол итгээгүй тэр мэдээнд бол энэ бол мэдээж маркетингийнх нь нэг хэсэг байсан гэдг нь дараа нь бол тодорхой болсон. Тэгээд энийг бол одоо нөгөө Монгол кино сонирхчдын группийн одоо анжгаа ах мах чинь бүрстэй ийм маркетинг хийж болохгүй энэ киног бойкот гэл айгүй сүртэй бас энэ одоо маркетинг нь явагдсан. Тэгээд
Одоогоор бол одоо нээлтийн 5 нь бол гараагүй байна. Тэгээд ямар ч байсан Mizone гэдэг ийм OTT платформын original ийм series юм байлээ. Тэгээд хизээ бас нээлттэйх нь бол тодорхойгүй байна. Ямар ч байсан энэ аппликейшн нь бол аль бие усаар цацагдсны дараа энэ хүү одоо кино бол цацагдах байхаа. Тэгээд ямар ч байсан эротик киноос байх магадaltaй гэж би бас бодоод байгаамаа. Гэтэ ганцаах байхаар эротик кино биш ч юм шиг мэдгүй. За ганцаах ч бас эротик кинонд бас тоглох боломжтой болсон шүү дээ. Манай ах ч одоо биеийнхаа царайц мөс бол баатар төрхтэй болсон шүү дээ. За би ямар ч байсан энэ Тамийн Диважин гэдэг киноны маркетинг бол миний мэдх юм бол 2 сар уншиж байна. Тэгээд хизээ бас цацагдах юм бол мэдэхгүй байна. Ямар ядаж нэг цацах хугацаагаа тавиач манайхаа бас нэлээд удаан бас уншлаа. Тэгээд нэлээд сонирхолтой кино болох байхаа. Ганцаахыг бас нөгөө дандаа энедмийн киногаар бид нар мэдэн штэ. Ер нь бол за нэг драм кино ганц 2 бол байгаа. Гэтэ энэ кинон дээр бол тис өөр ганцааг бид нар харах байхаа. Тэгээд өөрөө ч гэсэн бас хэлж ийсэн штэ. Бас нэг юм өөрийгөө эвдсэн нэг юм дүр бүтээсэн гэдээ манай подкастаар бас ярьж ийсэн. Тэгээд Тамийн Диважин кино тун утгагүй. Дараагийн уран бүтээл бол одоо соёлын гавьяа зүтгэлтэн Балд Оржийн 20-т жүжиг хэмээх энэ хүн алдартай жүжиг бол одоо тайзнаа дахин тоглогдож байгаа юм байлээ. За хамгийн сонирхолтой нь бол энэ хүү одоо жүжигийг бол Орфей театр болон одоо Хэрмэл крүүгийн хамт олон бол хамтарч тоглож байгаа юм байлээ. Хэрмэл крүү гэхээр та бүхэн бас мэдж байгаа бох те. Одоо жижигэ, маскын жижигэ, эмоцийн цогтоо, за тагтаа, за баясаа, зоргоо гэх мэт одоо энэ 5 залуу байдэн шүү дээ. Одоо Инда хаусынхан гэдэг юм да. Инда хаусынхан бол одоо энэ Орфей театрынхантай хамтраад 20-т жүжигийг дахин тоглож байгаа юм байлээ шүү. Миний хувьд бол энэ жүжигийг бол заавал үзнэ. Би бас энэ одоо Хэрмлийнхэндээ бол бас ингээд гой юм өөрсдөө эвдсэн юм жүжиг тавьж байгаад бол бас баяр үргэмээр байна. Тэгээд ямархуу болсон бол бас одоо үзэхээс бол тэсэн ядан хүлээж байна. 3 сарын 7-оос эхлэн бол энэ хүү жүжиг маань тавигдах юм байлээ. Та бүхэн бас энэ жүжигийг бас сонирхож үзээрэй гэж хэлье. За тэгээд театрын урлагийг дэмжиж зайсан хийл гэсэн байхыг бодвол зайсан хийлд энэ хүү жүжиг маань тоглогдох юм байлгүй дээ. Одоо тэр мэр мэдээллийг нь бол мань хараахан авч амжаагүй байна. Тэгээд ямар ч байсан одоо Хэрмлийнхэн энэ 20-т жүжиг дээр гарна гэхээр надад айгүй тийм сонирхолтой байгаа шүү манайхаа. За нэрэ 20-т жүжиг гэснээс одоо 20-т жүжигт тордон гам болдгоо одоо намын даргын дүрээр тоглоно гэсэн шүү. Тэгээд энэ бол айгүй сонирхолтой санагдаж байна. Холливуудын кинонууд одоо уран бүтээл, инедмийн кино юу байдیں те. Иймэрхүү уран бүтээлүүдэд бол одоо улс төрийнхэн бизнесмэнүүд нь бол одоо камеогоор те одоо нэг ороод гарах ч юм уу тиймэрхүү зүйлүүд бол маш олон байдгаа. Тэгээд энэ зүйл бас энэ хүү жүжигт бас давтагдж байгаа юм шиг байна. Ямар ч байсан одоо тордон гам болдох бол намын даргын дүрээр тоглоно гэдэг бол өөрөө айгүй тийм бас сонирхолтой шийдэл байна. За тэгээд ойр нээлттэй их кинонуудын талаар бол мэдээлэл бол нэг иймэрхүү байна. За тэгээд миний бас харж үзээгүй, хараагүй байгаа, мэдээгүй байгаа юм өөр бас киноны мэдээллүүд бас цацагдсан байж магадгүй. Ямар ч байсан миний өөрийн олсноор болон манай одоо базаагийн үзэгчдийн явуулснаар бол саяны кинонууд болон одоо жүжиг тун утгагүй одоо тавигдах нэ. Одоо театруудаар болон одоо OTT-гээр гарах нэ. За одоо ингээд кино урлагтай холбоотой мэдээгээ зогсоогоод дараагийн мэдээллүүд рүү орцгоё. Энэ бол мэдээж одоо кино урлагийг тойрсон элдв мэдээ, сенсац, ховж, бла бла мэдээллүүд байгаа. За хамгийн ихний мэдээ бол одоо жүжигчин Батгүй ах буюу одоо Балуу ах өөрийнхөө Facebook хуудсан дээр нэг ийм зүйлийг тавьсан байсан. Миний хувьд бол маш тийм харамсалтай мэдээ байсан. Тэгээ би та бүхэнд одоо өмнөх базаагаараа танилцуулжсэн Аз жаргалын гормон хэмээх энэхүү кино маань бол хулгайд алдагдсан байлээ. Одоо өөрөөр хэлбэл Telegram дээр ийм багахан мөнгө төлөөд энэ киног бол үзэх боломжтой болсон байна. За Балуу ах одоо юу гэж Instagram Facebook дээрээ мэдээлэл хийснийг хамтдаа сонирхцгоё. Кино хийгээд л хулгайд алдна. Хулгайлсан хүн Telegram дээр 5,000 төгрөгөөр зараад мөнгө олчихно. Хийсэн мань мэт нь хохироод үлдэнэ. Цагдаа дөрөгдөл өгөөд нөгөө хулгайчийг барина. Зөрчлийн хуулиар 100,000 төгрөгөөр торгоод л явуулна. Хулгайч нь сурчсан бүр торгуулаад л явчих уучиг шиг. Торгуулийн мөнгө нь усад тушаагдана. Хулгайн кино үздэг хүмүүс нь хэдэн мянгаар тоологдно. Яамаар ч юм битээ бүр хэлэх үг олдохгүй юм. Бүр M фильм гээд нэртэй болчихсон ч байх шиг. Нэртэйгээр нь M фильм хулгайн компани гээд тамга тэмдэг авчгаач
гэд ийм пост хийсэн байна. Ерөнхийдөө би подкастаа эхэлсэн цагаас эхлээд энэ хулгайн кинонуудтай тэмцэжсэн. За тэгээд энэ бити хулгайн кино үзээч. Та бүхэн одоо гоё чанартайгаар зурагтаар, театраар ингээд үзэж байгаа ч эсвэл одоо тухайн аппликейшнээр нь OTT-гээр нь гоё чанартай нэгтралтайгаар үзэж байгаа ч гэд би бол подкастаараа зөндөө хэлж ийсэн. Тэгээд ерөөсөө энэ одоо хамгийн одоо болохгүй байгаа юм нь бол нөгөө нэг одоо тухайн хулгайчийг барьж авлаа гэхэд 100,000 төгрөгөөр торгодог учраас энэ одоо энэ киноны хулгайч нар бол ерөөсөө хашрахгүй байгаа дагаамаа. Хашрах нь үтийн хэлбэр айхчгүй байна тий. За нэг баригдуул 100,000-аар торгуулчих юм чинь да гээл өнгөрчдөг. Тэгэд ийм болохоор одоо манай киноныхан бол энэ хулгайчтайгаа ерөөсөө тэмцэж чадахгүй, тэмцэж бариад нэмэргүй байгаа дагаамаа. Тэгэхээр манайхан өөрсдөө юм одоо оюуны бүтээлээ ингээд дэмжиж одоо мөнгөө төлөөд зохих ёсны тэр албан ёсны эрхтэй газраас нь үзээ сурчаарэ. Тэгээд киног хулгайгаар үзчихээ дараа нь ийм байна, тийм байна, сайн муу байна гэж юусоо ярьж болохгүй маа. Ер нь бол тий манай кино уран бүтээлчд одоо киногоо зохих ёсны мөнгөөр нь үзүүлээд орлогоо олоод одоо тухайн одоо баажтаа цуглуулж иж дараагийн уран бүтээл рүүгээ ингээд зарцуулж иж тухайн кино бол одоо тухайн уран бүтээл бол сайжраад явдаг ийм зарчимтай байгаамаа. Ингээд мөнгө олохгүй болохоор ч кино бол сайжирна гэж бас байхгүй. Тэгээд кино урлагийн одоо энэ кино бүтээгчдэд ямар юм хүндрэл бэрхшээлүүд тулгардаг талаар бол манай өмнөх подкастаар бол одоо гармаа найруулагч бол ярьсан байгаа. Та бүхэн үзсэн бол үзээгүй бол заавал үзээрэй. Тэгээд хулгайн кино битгий үзээ. Тэгээд мөнгөний төлөөд үзээ. Нэх ялгаагүй шүү дээ. Нэг цөөхөн хитэн төгрөг төлөөл үздэг. Эднэр маань бас кино гэсэн нэг тийм амар тэнгэрт болцсон үнэтэй бас тавьдгүй шүү дээ. Яг нэг юм 5,000 төгрөг төлөнгүүтээ одоо Telegram дээр одоо 7-8 кино үздэг ч юм уу тийм юм жишг тогтцоодох шиг байгаа. Ер нь бол энэ бол маш муухай шүү. Тэг кино урлагийг дэмжмээр байвал тий сайжраасаа гэж хүсчихвэл мөнгөө төлөөд үзцгээгээрээ. Тэгээд одоо өөр юу хэлэх вэ тийм ээ? Дараагийн мэдээ бол одоо аавын минь зохиолыг үргэлж хулгайлдаг бат тулахтай хатуу тэмцэн гэсэн нэг ийм одоо гарчиг зураг постертай ийм мэдээлэл бол 20-т цэгийн сайт дээр бол 2 сарын 23-нд бол тавигдсан байсан. За миний мэдхийн бол нэг хэдэн жилийн өмнө бас яг нэг энэ мэдээлэл явж исэн байхгүй юу? Одоо энэ X түүцийн жүжигчд одоо уран бүтээлчд одоо юу гэдэг энэ одоо хүний ийм уран бүтээлийг хулгайлж ингэж уран бүтээлдээ ашигладаг, барьдаг, хошин шогдоо ашигладаг энэ төр гэсэн юм явж исэн. Би тухайн үед бол харж л байсан. Би тэр үед бол подкаст маст бол эхлэх байсан. Тэгсэн чинь дахиад ийм пост тавигдсан байсан. Та бүхэнд бас уншиж өгье. Зохиолч Ж Барамсайн охин Б Хонгор зул аавын минь зохиолыг үргэлж хулгайлдаг ил бат тулахтай хатуу тэмцэнэ гэсэн юм гарчигтай байгаа. За дотор нь байгаа мэдээллийг бол яг товчхон уншаад өгье. Хошин урлагийн жүжигчд болох X Tools Production-ы жүжигчин Одон Чимэг, Аглуу Наран төрийн сойрхолц зохиолч Дорж Готвын Хотын бяцхан найз болон цагийн өнгө дэлхийд даахгүй баян зэрэг олон зохиолоор зохиолчийн зөвшөөрөлгүйгээр тайз дэлгэцийн бүтээл хийсэн билээ. Тэд өнөөдрийг хүртэл зохиолчоос зөвшөөрөл авах нь байтугай уучлалт гуйгаагүй байгаа бөгөөд зохиолч Дорж Готвын хувьд зохиолын амин сүнс санааг илтэт маазраа болгон гуйвалсанд гомдолтой байгаа юм. Иймд дээрх асуудлаар хууль хяналтын байгууллагад шалгагдаж байхад тэд дахин оюуны өмчийг хулгайлжээ. Оюуны өмчөө хулгайд алдсан зохиолч нар нэгээр тогтохгүй бөгөөд энэ талаар шог хошин зохиолч нийтлэлд сэтгүүлч Барамсан агсны охин Хонгор зул байр сууриа илэрхийлж байна гэдэг юм баахан яриа өгсөн байгаа. За ярианыхын төгсгөлийг би та бүхэнд уншаад өгчээ. Яг амар урт байсан. Та бүхэн бас 20-т цэгийн мен рүү ороод өөрсдөө уншчихгүй тийм ээ. За оюуны өмчийг зөвшөөрлгүй ашиглахаа болооч ээ. Аавын минь бүтээлийг ашиглахдаа амьд сүрүүн байгаа ээжээс минь очиод зөвшөөрөл аваач ээ. Их юм орохгүй шүү дээ. Эн чинь хүний сэтгэл хүндэтгэл. Ээж минь аавын минь редактор байлаа. Аавын минь зохиолоор гараар цаасан дээр бичээд ээжд минь бичгийн машин дээр шивдэг байлаа. Бүх зохиол нь ээжийн гараар орж бэлэн болдог байв. Бид хэд ч гэсэн аавын тэмдэглээд аваарай гэхээр нь 3 үгийг нь сонины буланд цаасны хилтерхий дээр газ бичиж авдаг байсан. Өглөө босоход тэр 3 үг бүхэл бүтэн зохиол болчихсон байдаг нь үнэхээр гайхамшигтай байлаа.
тэгж шатаж бадарч бичсэн зохиол бүтээлийг нь дурын нэг жүжигчд хулгайлаад байгаад маш их гомдолтой явдгаа гэсэн ийм одоо нийтлэл байна. Та бүхэн бас энийг бас уншаарай. Тэгээд за тэгээ сая хэлж штэ тэ өмнөх одоо шүүх цагтаагийн ажил нь одоо дуусааг бах дахиад зохиол хулгайлсан гэсэн ийм зүйлийг бичсэн байна. Тэгээд энэний үнэн худлыг бол одоо тун удахгүй бас бид нар харах баха, цаг хугацаа харуулах бах тийм ээ. Ямар ч байсан бол X дүүцийнхэн бол энэ зохиолчдын зохиолыг ингэж хулгайлж уран бүтээлтэд ашигладаг гэдэг юмыг бол би бол анх удаа хараагүй. Тэгээд дахиад ингэж гараад ирсэн байна. За тэгээ базааны маань хамгийн сүүлийн сэдв бол одоо нөгөө жүжигчин байлаа гэдэг байдэн штэ. Тэрхүү одоо жүжигчин маань бол хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон гэдэг шагнал авчээ. What? Bro, what are you talking about, man? Энэ дээр нь бол одоо ард түмэн иргэд бол маш их бухимдсан байсан. Би та бүхэнд одоо зарим нэг комментуудыг уншиж өгнө. За би бол өөрөө юу гэж бодож байгаа вэ гэхээр одоо саяхан бол алтан гац бас авсныг нь би бас санаж байна. За алтан гац бол яг байж болно тийм ээ. Олон жилийн хүү одоо урлагт зүтгэсэн юм хүн байгаа. Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон гэхээр би бас гайхаад байгаа байхгүй юу. За жүжигчин байлаа гэдэг хүн би бол энэ хүнд ерөөсө дургу мургу янз бүрийн хувийн өсмөс бол ерөөсө байхгүй шүү. Зүгээр л энэ одоо хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон гэхээр те насаараа одоо барилга барьсан, инженер хийсэн, одоо эрдэмтэн, доктор, профессор юу гэдгийг одоо эрдэмтэн мэрэгд тий уран зохиолч тийм мундаг хүмүүсийн би авдаг юм шагнал гэж би боддог байхгүй юу. Тэгсэн чинь одоо ноён одоо иргэн байлаа энэ шагналыг авахт нь над бүр үнэхээр юм сонирхолтой санагдаад байгаа юм. За би одоо яг за кино сонирхогч хүнийхээ хувьд ингээ бодъё л доо. За жүжигчин байлаа тий жүжигчин гэдгээр нь би бол мэдэн шүү. Жүжигчин байлаа одоо хүний сэтгэлд нийцсэн юм гол дүр юу вэ гэхээр одоо толгойд орж ирэхгүй байгаа юм. За тэг дандаа нэг эсрэг дүр нэг иймэрхүү тий юм хулгайч, зэлгийч, гөрөөчин одоо хулиган ийм бүрүүд тоглодог. Гэхдээ тийм бас сэтгэлд хоногсон эсрэг дүр юу вэ гэхээр бас толгойд орж ирэхгүй байгаа байхгүй юу? Миний толгойд яг юу орж ирж байгаа вэ гэхээр ханаах харшаалтд амьдэрдэг, ханаах далан дохорт амьдэрдэг, ханаах нүүрс төлдөг, ханаах бабришиг төлдөг. За яг энэ л орж ирээд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ орж ир чинь за мэдээж өөр зөндөө уран бүтээл байгаа үгүйсэхгүй. За янз янзын нэвтрүүлэг контентууд хийдэг үгүйсэхгүй. Гэхдээ хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон гэдэг энэ одоо энэ медаль чинь одоо юу юм бэ? Тэ одоо яг зүгээр л нэг юм тэ бас юм амар одоо суперстар болоогүй байгаа жүжигчин авчдаг юм уу? Яг яаж хөдөлмөрлөөд яаж гавьяа байгуулад ингээд энэ шагналыг аваад байгаа юм бэ тий? Шагнал одоо хүн байсан бол бараг ичээр юм санагдаж байна миний хувьд бол. Уучлаарай миний яг өөрийн л бодол энэ шүү. Тэгээд надад битгий өс санаарай, надад битгий гомдоорой зүгээр би бол энэ шагналыг амар том шагнал гэж боддог байсан. Яг үннийг хэлэхэд. Гэтэ одоо жүжигчин байлаа авахаар одоо энэ шагнал ер нь одоо нэг том шагналж бас биш юм байна дөө л гэж бодож байна. Тэгээд за эргэн тойрныхон хүмүүс найз нөхөд хамт олон ингээд тодорхойлоод ингээ магадгүй өгцөн байж болно шүү дээ. Гэтэ өөрөө бас энэ шагналыг очиж авчаад бас амар сүртэй юм яриад байгаа нь бас над үнэхээр сонин санагдаад байгаа юм аа. Улаан тугийн одон гэдэг одонгоор шагнууллаа. Мэдээж миний одоо төдийгөөс өдөө хүртэл хийсэн бүтээсэн одоо бүхнийг маань үнэлж цэгнэж одоо төр түмэн маань энэхүү сайхан одоо хүндлэлийг үзүүлж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ бол маш том одоо хүндлэл юм аа. Тэгэхээр энийг одоо дааж явах хамгийн чухал. Тэгэхээр энэ бол одоо бас төр түмэн маань одоо маш их уран бүтээл хийгээсээ намайг маш их юм хийгээсээ гэж ташуурж байгаа ташууруулаа гэж бодож байна. Би бол энэ шагналыг бол нүдээ олоогүй л гэж харна. Тэгээд бас ард түмэн бас энэ шагнал дээр ямар хуу реакшн гаргасныг хэдүүлээ бас сонсъё, сонирхъя. Папарацци мэдээ гэдэг ийм пэйж дээр бол энэхүү постыг бол тавьсан байсан. Олон нийт жүжигчин байлаа буюу Б даваа жавыг 2 жил дараалан төрийн дээд одон медаль авсанд дургуйтсаж улс оронд ямар том бүтээн байгуулалт хийсэн бэ? Эсвэл төв дэлхийд улс орныхоо нэрийг мандуулж медаль цом хүртсэн үү гэх маягаар шударга ёс шаардж буйгаа илэрхийллээ гинэ. За тэгээд доор нь хүмүүсийн бичсэн комментуудыг бас та бүхэнд зарим нэгийг нь уншиж өгье. Дашторж бат жаргал гинэ. Алай салбтай ядаж сэтгэлд хоногсон 10 минутын дүрч байхгүй. Ямар хөдөлмөр хийсэн гэж үргэлж мөнгөний төлөө сурталчилгаанд тоглодог гоож үргэнэ. За энэ бол жоохон аргументгүй л тийм юу байна. За яг хөө гэхдээ ямар сэтгэлд хоногсон 10 минутын дүрч байхгүй гэдэг нь бол бас
Why not тийм ээ. За дараагийн комент Гомжов Баатар сүх. За дараагийн комент Гомжов Баатар сүх гинэ. Хөдөлмөрийн гавьяаны одон бол Сүхбаатарын одонгийн дараа орох маш том хэмжээний зэрэглэлийн одон. Хөлс хүчээ улс орныхоо төлөө асгаруулж хөдөлмөрлсөн ажилчин ангиас голдуу хүртдэг одон байлтай. Эзнээ олоогүй. Гавьяат авсан ардын дуучинтай агаар адил сонсогдох юм да. За наран туяа. Хинт хамаатай юм. Энэ төмөрнүүд ямар ч утгагүй ингээд харагдаж байгаа юм гинэ. За би бол яг энтэй бас санал нийлж шүү. Яг ингээд эзнээ олохгүй болохоор энэ нэрээ энэ медаль одон тэмдгүүд зүгээр л төмөршгөл санагдаж байна. Яг үннийг хэлэх тийм ээ. Агаар стим гинэ. Уучлаарай. Гэхдээ үнэхээр чимээгүй байж чадахгүй байна. Эн чин хөдөлмөрийн гавьяаны одон бидтэй. Энэ хүн тэгтлээ их улс орондоо гавьяа хөдөлмөр хийсэн хүн үү? Уул нь энэ хүний оронд нэгч болтгой инженер, технологичд, уул уурхайчд, аврагч, гал сүнэгчд авсан бол те. Миний л бодол шүү. Энэ хідэн урлагийн нөхөр тэр тэр ууг центрэл хүртвэл барав гинэ. За дараагийн комент Даваажов жүжигчин маань хөдөөхээр шурганаар явж байгаад хөлдөж өгөх гэж байсан олон хүний амийг аварсан гавьяатай хүн. Энэ дотор хизээгүй төрөх гэж байсан эмэгтэйч явж байсан. Тэгвэл хүний амнаас үнэтэй зүйл энэ хорвоо дээр байхгүй шүү гинэ. Тэгсэн чин доор нь шудраг журам гэд медаль байгаа штэ гинэ. Тим медаль ус байд юм уу те. Вау. Ямар олон медаль үүд юм бэ. За тэгээд тэрнийхэн доорн гэсэн чинь үнэхээр тэгсэн байлаа чи энэ шагнал яавч энэ салбартад очихгүй гинэ. За тэгээд ер нь бол иймэрхүү комментууд байна. Тэгээд өөр бас нэг шагнал авсан юм бичлэгэн доор нь бас янз янзын коммент зөндөө байлээ. Тэгээд тэр болгоныг нь уншаад явах уу тийм ээ. За би бол байлаахыг бас түрүүн хэлсэн шүү дээ. Ямар нэгэн хувийн өс монзон байхгүй би дургу биш. Магадгүй хүн сайн хүн бах мундаг хүн бах. Гэхдээ бас хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одон авах хэмжээний юм уран бүтээлч үү гэвэл би бол үгүй гинэ. Би яг ямар одоо шалгуураар энэ хүнд өгснгийг нь ойлгохгүй байна. Миний хувьд бол жүжигчин энэ Даваажов гэдэг хүн бол урлагийн хүн, уран бүтээлч хүн штэ. Би уран бүтээлч талаас нь хараад байгаа шүү. Өөр миний мэдхгүй одоо чаддаг тийм одоо янз бүрийн мэрэгжилтэй хүн бас байхыг үгүйсэхгүй. Гэхдээ уран бүтээлч талаасаа бол яагаад ч энэ шагналыг авах болоогүй л гэж хэлнэ. Тэгээд уучлаарай намайг. За тэгээд энэ 7 хоногийн базаа маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд та бүхэн subscribe дараарай. Тэгээд дараагийн базааг маань бас хүлээгээрэй. Ойр бас базаагаа хийхгүй удацсан шалтгаантай бас базчих мэдээлүүд бас олдохгүй байна. Тэгээд IPTV рүү орж байгаа нэ өдрийн орж байгаа юм контентуудын талаар ингээл ийм контент орох гэж байна гэж яриатай бол базаа өөрөө утгагүй болно. Тийм учраас бас айл талдаа мэдээлүүд нь цугласны дараа бас базаагаа хийжий гэж бодоод байгаа. За сонноос би бас нэг влог эхлүүлсэн байсан. Тэрийг бас одоо cancelсан одоо хит хитний шалтгаан байна. За эхний шалтгаан бол одоо кино нээлтэнд очие гэдэг влог байсан. Тэгээд эхний шалтгаан бол энэхүү влогийг маань бас миний бодсон шиг бас хангалттай хүн бас үзэхгүй байна, үзэлт муу байна. За хоёр дахь шалтгаан нь бол бас нээлтэн дээр очиод хүмүүсээс яриад аваад ч юм уу тийм ингээд камер бариад явна гэдэг бас миний бас хийх ажил бас биш юм байна. Би бас янз янзын юм ихлүүлээл болоод гайгүй амжилттай байл үргэлжлүүлдэг. Тэгээд энэ бол бас амжилт олохоор зүйл бас биш юм байна гэж би бас бодсон. Тэгээд тийм учраас одоо кино нээлтэнд очие гэдэг влогоо бол альбиасаар болсон байгаа шүү манайхаа. За өмнө би бас нэг саяхан би бас нэг киноны нээлтэн дээр очисон юм а. Тэгээд зарим нэг ингээ хүмүүсээс яриа авах гэсэн боловч нэг нээлтийн үйл ажиллагаа учраас амар чанга хөгжимтэй яриач авч чадахгүй. За энэ ганц хоёр хүнээс бас яриа авсан болол өнгөрсөн. Тэгээд дээрээс нь бас надад бас зарим хүмүүс бас яриа өгөхгүй байлээ. Тэгээд бас надад бас дургуун хүмүүс бас олон байдаг байх ч ёстой байх тийм ээ. Тэгээд тийм учраас ер нь базааг нь влогоо бас болиё гэж шийдсэн байгаа шүү манайхаа. Тэгээд бас өөр гоё юм бас бодсон байгаа. Тэгээд дараа нь эхлүүлнэ. За тэгээд дараагийн базаагаараа уулзцгаая. Манай ивент итгэгч Сөв медиа та бүхэн яг одоо subscribe дараарай. Баярлалаа.